Тийм л юм болс юм да. Үнэхээр гонигтай түүх юм аа. Харин тийм ээ. Цохор ирвсэ, чамд юу тохиолдсон юм бэ? Алтай нуруу бол миний гэр билээ. Би ээжтэйгээ хамт ууланд амьдарч харанхуу бүрэнхий болохоор эдэш хоолоо олохоор гардаг байсан. Бид хоёр нэг орой эдэш хоолоо олохоор өөр нэг уул руу явлаа. Нилээн удаан явсны эцэст нэг юм ирлээ. Гинэд хаанаас ч юм хурц тод гэрэл ассан машинууд гараад ирсэн. Урагш алах бол урдуур явж, хойш алах бол хойгоор явж зүрх минь хамаар гарах шахсан. Би арай хийж амсгаагаа дараад нүдэн нээдэл ээж минь зам дээр гівдэж байсан. Би агаач мэдхгүй ээжээ ээжээ гэж орилохоос өөр юм хийгээгүй дээ. Тэр машин зам дээгүр эсвэл доогуурч болгой гараад явчих зүйл байдагсан бол. Баяртай, сайн өрөө. Баяртай,